Би бол гэрийнхэн ерөнхийлөгч нь. Би үндэснийхээ брендийг дээд зэргээр дэмждэг маш угаалаг ерөнхийлөгч шүү. Миний гэр бүлийн баримтлаг хамгийн гол зарчим бол хэрэглээгээ багтахгүйгээ зардлаа хийх юм. Бас нэг чухал зүйл бий. Над руу залгасан гэр бүлийн гишүүн болгоны утасны төлбөрийг би өмнөөс нь 30 төгрөгөөр төлөх боломжтой Qualipay үйлчилгээг бас ашиглана гэж байгаа. Янц та байгаа үзье. Бидний 30 төгрөгөөр ярддаг Skyphone гэдэг болохоор бид хамгийн шилдэг юм. Монголын өрөн холбооны Skytel Group.